Эртээ урдын цагт биш, одоо үед Венди охин ээж аав болон дүү нарынхаа хамтаар амьдран суудаг байжээ. Хүй, та нар ийм эрт унтах гэж байгаа юм уу? Бид нар харин эрт унтах ёстой байд юм аа. Ямар уйдгарцээ юм бэ? Өөрийн хүслээр үргэлж хөгжилддөг. Неверленд арал байдаг гэвэл та нар итгэх үү? Нээрээ юм уу? Аав ээжүүд бол адал явдлын дайснууд. Инг тэг гэж дэмий өгүүлэхээс цаашгүй. Харин та нар өөрсдөө бүгдийг хийж чадна үсттэй. Тийм ээ. Тэгвэл хэдүүлээ Неверленд руу явцгаая. Тэгээд аав ээж маань яах вэ? Хүүхдүүд өөрсдөө бүгдийг хийж чаднаа. Харин эцэг эхчүүд бидэнд саадал бол. Би та нарыг удахгүй ирээд авъя. Аав ээждээ юу ч битгий хэл. За одоо унтаарай хүүхдүүд ээ. Монгол улсад 2025 онд үйлдэгдсэн нийт гэмт хэргийн 30 гаруй хувь цахим орчинд үйлдэгдсэн байна. Таны хүүхдийн дижитал хэрэглээ аюулгүй байж чадаж байгаа юм. Тэдний итгэдэг нөхөрсөг бид нар байна үлгэрт л байдаг. Аюулгүй дижитал орчныг хамтдаа бүтээе. Unitel.